Магтаалын дуу. ертөнцийн эзэн минь, эзэн хаан минь, танийгаа би магтан өргөмжилж байна. Таныхаа нэрийг би үрд магтах болно. Өдөр бүр би танийгаа магтан талархлаа өргөж байна. Үеийн үед би танийхаа нэрийг магтах болно. Мөнхийн эзэн бол агуу их билээ. Түүнийг хэмжээшгүй ихээр магтан өргөмжилбэл зохино. Түүний агуу сүрлэг байдлыг ойлгохын аргагүй ажээ. Таны үйл хэргийг нэг үеийнх нь нөгөө үедээ дамжуулан магтах болно. Агуу их үйл явдлыг тань тунхаглан зарлах болно. Сүр жавхлангийн тань яруу сайхныг би төсөөлөн гайхамшигтай их үйл хэргийн тань тухай тунгаан бодож байна. Хийж бүтээсэн үйл явдал тань хэр зэрэг сүрлэг болохыг хүн төрлөختөн өөрсдөө зарлан ярина. Тэдэнд би таныхаа агуу сүрлэг байдлыг тунхаглан ярина. Өгөөмөр нинжин сэтгэлийн тань тухай тэд өргөн олон тунхаглан зарлана. Үнэнч шударга чанарын тань тухай тэд хоолоо мэдэн магтан дуулцгаана. Мөнхийн эзэн өгөөмөр нинжин бөгөөд өршөөнгүй уучламтгай сэтгэлтэй. Уурлахаа урдл болгодгүй агаад хууршгүй үнэнч хайрн хязгааргүй их болоо. Мөнхийн эзэн юм бүхэнд өгөөмөр сайхан ханддаг агаад бүтээсэн бүтээл болгондоо инэрл хайраа харуулж байдаг. Мөнхийн эзэн минь бүтээсэн бүтээлт бүхэн танд талархах болно. Өөрийн тань хүмүүс бүгд таныг магтах болно. Тэд хүмүүн төрлөختөнд агуу хүчрхэг үйл хэргийн тань тухай ойлгуулахын тулд мөнхийн улсын тань яруу алдар сүр жавхланг таниулахын тулд энэ тухай ярьцгаах болно. Хүч чадлын тань тухай хүн төрлөختөнд өгүүлцгэх болно. Таны хаант улс нь мөнхийн хаант улс болоо. Таны засаг захиргаа үеийн үед оршин тогтнох болно. Мөнхийн эзэн хэлсэн бүх үгээрээ хэр зэрэг найдвартай болохоо харуулдаг. Хийсэн бүх үйлээрээ хэр зэрэг өршөөнгүй болохоо илчилдэг. Унсан хүнийг мөнхийн эзэн өргөж авдаг. Доош орсон хүнийг тэр дээш нь татдаг. Хүн амьтан бүгд л танаас ирэх тусламжийг гоёлон харж байдаг. Цаг цагт нь тэдэнд та идэх хоолыг нь хангадаг. Өгөөмөр гараа та сунгаад амьтаа биетэй бүхний эрэлт хэрэгцээг хангадаг. Мөнхийн эзний хийсэн бүх нь түүний шударга ёсыг илэрхийлдэг. Мөнхийн эзний хийсэн бүх нь түүний өгөөмөр сэтгэлийг харуулдаг. Өөрийг нь дуудсан хүн бүрт мөнхийн эзэн ойрхон. Үнэн сэтгэлээс өөрийг нь дуудсан хүн бүрт ойрхон. Өөрөөс нь нэмэж явдаг хүмүүсийн хэрэгцээг мөнхийн эзэн хангаж өгдөг. Тэдний уйлах дууг сонсоод аюул ослоос авран хамгаалдаг. Өөрт нь хайртай хүмүүсийн амь нацыг мөнхийн эзэн хамгаалж байдаг. Харин хорон муу этгээдүүдийг бүгдийг нь устгах болно. Мөнхийн эзнийг би үргэлж магтан ярина. Амьтаа биетэй бүхэн түүний ариун нэрийг үеийн үед магтах болтугай. Аврагч мөнхийн эзнээ магтахгүй. Мөнхийн эзнийг магтсгүй. Зүрх сэтгэл минь чи мөнхийн эзнийг магтсгүй. Насан туршдаа би мөнхийн эзнийг магтана. ертөнцийн эзэндээ би амьд явсан цагтаа магтаал дуугаа зориулна. Хаад ноёдод бүү итэг, хэнийг ч аврах чадваргүй хүмүүн төрлөختөнд бүү найд. Хүн гэдэг нь амьсгал тасрах цагтаа газар шороо руугаа эргээд ордог боллоо. Тэр мөчөөс эхлээд төлөвлөж байсан бүхэн оргүй хоосон болдог. Харин Яаковын өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзнээс бүх тусламжаа авдаг хүндэлт ерөөлтэй. Хөх тэнгэр хөрс дэлхий тэнгис далай түүн турших бүх зүйлийг бүтээсэн үеийн үед үргэлжийн найдвартай мөнхийн эзэн ертөнцийн эзэндээ хамаг найдалгаа тавьсан хүндэл ерөөлтэй. Гарлалд орсон хүмүүсийн төлөө шудраг ёсыг хэрэгжүүлэн өлөн хоосон хүмүүст идэх хоол өгдөг мөнхийн эзэн ертөнцийн эзэндээ хамаг найдалгаа тавьсан хүндэл ерөөлтэй. Мөнхийн эзэн эрхчлөөгөө алдсан хүмүүсийг суллан чөлөөлдөг. Мөнхийн эзэн сохор хүмүүст хараа оруулдаг. Мөнхийн эзэн унаж доройтсон хүнийг өөдөн өргөн татдаг. Мөнхийн эзэн үнэн шудраг хүмүүст үнэхээр хайртай. Харийн нутагт оршин суужгүй хүмүүсийг мөнхийн эзэн харж хамгаалж байдаг. Илвсэн эхнэр эцэггүй өнчийн өрсийг тэр тижээнд тэтгэж байдаг. Харин хорон муу этгээдүүдийн явах замыг тэр хурдалд оруулдаг. Мөнхийн эзэн үеийн үед бүхнийг захирна. Сион уулын ард түмэн ертөнцийн эзэн чинь үеийн үед ийм л байх болно. Мөнхийн эзнийг магтсгай.